болсон. Терминал нэг төр хөтөлбөрийн хувьд хэрэгцүүлсэн болон эхлэхэд бэлэн болсон байна. За бид өнөөдөр арбитрийн хэрэгний шийдвэрлэх ажиллагаа түүний онцлог сэдвийн үрэнд ярилцах болно. Манай студид зочид маань хүрэлцэн ирсэн байна. Та бүгдэд энэ өдрийн мэндийг хүргэе. Манай үзэгчдэд өөрсдөө нэг танилцуулаад өгөөч. За сайн байна уу? Намаг Батсая гэдэг. За Монголын олон улсын онцлогийн спортын арбитрийн эрхлэгч ажилладаг. За өдрийн мэндийг Монголын үндэсний худалдаа ажилтны төхөөрөмж хэрэгдэх Монголын олон улсын арбитрийн үүрэгний нэрмжийн дарга шинэ хэрэгжүүлж байна. За баярлалаа. Нэвтрүүлгийн эхэнд за зочдоос нэг ингийн асуултыг асууя. За иргэд бол арбитр гэдэг байгууллагыг шүүхийн байгууллага юм болов уу? Ямар төрлийн хэрэг маргаан шийдвэрлэдэг юм бол гэдгийг төдийлөө ялгаж мэдтгүү. Тэгэхээр та бүгд мань арбитрийн байгууллагыг нэг үзэгчдэд мань зориулаад тайлбарлаад өгөөч. Энэ сэглэх үү? Шинэ хэл. За. За арбитрийн арбитр болон арбитрийн байгууллага бол цаад одоо мөн чанарын хувьд бол үндсэн хуульд заасан одоо иргэдийн хөндөгдсөн болон зөрчигдсөн эрхийг сэргийн идэлүүлэх юм үндсэн зорилготой ийм одоо мөн чанартай юм зүйл байдаг. За хуулиар бол иргэний хувьд зааснаар иргэний одоо эрхцэн эрхийн одоо зөрчигдсөн асуудлыг бол шүүхийн болон арбитрийн журмаар сэргийн одоо идэлүүлэхээр хуульд бол заасан байна. А тэгэхээр бол шүүхтэй функцийн хувьд бол адилхан одоо зөрчигдсөн эрхийг сэргээх хэрэг маргааныг одоо таслан шийдвэрлэх одоо ийм үндсэн одоо үйл ажиллагаатай ийм одоо институц одоо ойлголт байна гэсэн. За тий сая манай шинэ хэлчлээ. Яг зүгээр нэмээд хэлэхэд бол одоо манай иргэний хуулийн дээр ч гэсэн тодорхой заалт байгаа шүү дээ. Тэ иргэний хэрэгцээ хамгаалт гэдэг. Тэгээ иргэний журмаар сэргээх эсвэл арбитрийн журмаар сэргээх гэдэг. Тэгээ энэ өөр нэг альтернатив буюу сонгож одоо хийж болдог ийм зөрчигдсэн сэргээдэг ийм шүүхийн бус төрлийн байгууллага л да. Тэгэхээр ялангуяа одоо манай усд бол сүүлийн үед одоо иргэний хэрэгцүү бизнес хэрэгцүү маргаанууд дээр бол тэгээ маргаан гарвал шүүх юм арбитраж шийдвэрлэх гэдэг бол гэрээ хийж байгаа талууд өөрсдөө сонгоод аль байгууллагаараа илүү хурдан шуурхаа шийдвэрлэх вэ гэдэг сонголтоо хийж орж ирдэг юм эрхцүүн үндэстэй ийм маргаануудыг ингэж оруулж ирж шийддэг их онцлогтой байгууллага л да. Тэгээ гол ач холбогдол нь бол тухайн төрлийн хэрэг маргааныг хөнгөлөнгийн байр суурнаас үнэн зөв шударга шийдвэрлэх л үндс үүргээг бол одоо альч төрлийн арбитр бол хэрэгжүүлээд явах юм үндс үүргтэй. Шинэ хоёр дараагийн үед Монгол улсын олон улсын арбитрийн байгууллагыг та танилцуулаад өгч, ер нь хэзээ үүсгэн байгуулагдсан, за ямар төрлийн хэрэг маргаанууд шийдвэрлэдэг, за арбитрч нарын хувьд за ямар төрлийн мэрэгчлэтнүүд төлөх үү байдаг вэ гэх мэдээллүүдийг хэлээд өгч. Зүя. Манай Монгол улсад бол одоо энэ арбитрийн одоо ойлголт бол өөр нэлен одоо олон жил юм 90 жилийн өмнө 1930 онд нэвтрсэн байдаг. За энэ бол ерөөсөө тухайн үеийн одоо Орсын албаны улс төмөр зүйлд албаны усаас болов ер нь хэрцээвчилж одоо орж ирсэн байж байгаа. Орсын албан сул өөрөө ерөөсөө 1800 оны одоо дунд сүүл үеэс эхлээд арбитрийн талаарх одоо энэ ойлголт хөгжил нь олон нэлен төвч аваад ингээд явж исэн ийм улс байгаа. Тэр нөлөөгөөр бол манайч бас одоо хамтын ажиллагаатай их маринд нь байсан гэх юм уу ийм нөлөөнд байсан улсын хувьд бол одоо тэр арбитр гэдэг ойлголтыг бол өөрсдөө одоо засгийн газрын одоо тогтоол шийдвэрээр одоо хэрцээвчилж авсан. За тэгээ анхны одоо эрхцүү их сурвалж нь бол маргаан шийдэхдээ бол арбитражны дүрэн гэдэг ингээд орс одоо хэллэгтэйгээр ингээд батлагдсан байдаг. За энэ үед бол гэхдээ яг нэг байнгын арбитрийн шинжийг бол хангаагүй. Яг маргаан гарсан тухайн үед нь бол одоо төлөөлөгч томилогдвол маргааныг тасалдаг тэр төлөөлөгч нь бол арбитрч үргүүцдэг чинь гэсэн үг. А гол одоо энэ арбитрийг одоо Монгол улсад нэвтрүүлэх болсон хэрэгцээ шаардлага бол ерөөсөөл шүүхийн одоо ачааллыг бууруулах юм зорилготой байсан. За ингээд 1930 онд анх одоо энэ арбитражны дүрмийг баталснаас хойш 1940 онд улсын арбитрийн газар гэж Монгол улсад байгуулагддаг. За энэ бол хамгийн анхны одоо байнгын арбитр гэсэн үг. За тэр арбитрийн байгууллага маань бол ерөөсөө мэдээж 40 онд бол энэ чинь Монгол улсын хоёр дахь одоо үндсэн хууль батлагдсан. Ерөнхийдөө нөө социалист нийгэм рүүгээ одоо орцсон юм уу илтээ. Тэгэхээр бол хувийн өмч бол ер нь байхгүй. Тэгэхээр ажхуун одоо улсын одоо ажхуун эрхэлдэг одоо байгууллагын хоорондын маргааныг илүү нөө дотоодын ажхуун маргааныг шийдвэрлэдэг.
ийм одоо чиглэл хөтлөлтөд явсан. За ингээд үед хэтэл бол 1960 онд бол бас нэг гур тэнцвэл батлагдчихж байгаа шүү дээ. Их сонин ийм тохиолдол байдаг хөөхгүй. 1960 онд бол ерөөсөө энэ одоогийн манай Монголын үндэсний худалдаа чадрын танхим байгуулагдсан. За яг нэг тогтоолоор одоо нэг зэрэг одоо ахトゥ болж одоо арбитр байгуулах байгуулагдсан. Гадаад худалдааны арбитрын комисс гэж тухай үедээ нэрлэгдсэн. За нөгөө улсын арбитрын газраас ялгаатай нэг юм бол нөгөө социалист хамтын одоо нөхцөлийн улсуудтай хийж байгаа гадаад худалдаанаас үүссэн маргааныг илүү одоо харьяалан шийдвэрлэдэг юм арилын хувьд онцлогтой. Нэг нь дотгошогоо нэг нь гадагшаагаа чиглэсэн юм арилцсан дээр болов ингэж явдаг байсан. За тэгээд сүүлд бол 92 он гарч байгаа тий одоогийн хүчин төгөлдөр одоо ардсан үйл батлагдсан. За үүнээс хойш бол одоогийн одоо энэ эдийн засгийн нийгмийн нөхцөл байдал нийцүүлээд арбитрийн тухай хууль маань 1995 он 2003 одоо ингэ шинжснээр бол 17 он батлагдаад явж байна. За энэс өмнө бол 92 оны үндсөөс өмнө бол юм арбитрийн одоо нэрлэлцээг бол хуулиар зохицуулдаггүй байсан. Дүрм журмын үүрээр зохицуулдаг байсан бол одоо ингэ албан ёсны хуулиар зохицуулдаг болсон. Үндсэн бол шалтгааныг юу гэж хардаг вэхээр манай улс ч одоо ингэ хамтын нөхөртлийн тийм ээ нэг том Орос улбаны улсын одоо энэ хүрээлт ингэж эдийн засгийн нийгэм зохицуулагдчих явдаг байсан бол одоо яах вэ гэхээр дэлхийн бусад нөгөө 200-аад улстайгаа гадаад харилцаагаа өрнүүлэхтэй гадаадын шууд хөрөнгө оруулалт одоо хувийн секторын бизнес эдийн засгийнхээр одоо энэ улс орноо авч явах юм шаардлага тулгарч байгаа. Тэгэхээр ерөөсөө гадаадын шууд хөрөнгө оруулалтыг татах одоо хамгийн ихний үүд алах бол ерөөсөө л одоо энэ арбитрийн Нью-Йоркийн одоо гадаадын арбитр шиг өдрөглөн шууд биелүүлэх ухаа 1950 оны 58 оны үндэсд бол нэгдсэн байхыг бол шаардж байгаа гадаад хөрөнгө оруулалт. За тэгээд энэ үрэнд бол 94 онд манай улс чинь тэр конвенцэд нэгдэж ороод 95 онд тухайн үед бол гадаад одоо арбитрийн гадаад худалдааны арбитрийн тухай хуулийг баталж ирсэн. Ер нь онцлог нь бол зөвхөн одоо нөгөө гадаад элемент бүхий тийм ээ гадаадын оролцогчтой юмчийн одоо арилцааны агуулгын гадагшаага чиглэсэн юм байв л одоо арбитраар шийдвэрлэдэг байсан. А тэгээд 2003 оноос хойш л одоо өнөөдөр ингээд дотоодын маргааны нэгжсэн арбитр шийдвэрлэх юм боломж болцоотой болсон байгаа. Тэгээд товчхондоо бол тэгээд яг энэ оронд бол дэлгэрүүлээд ярил зөнд бол асуудлууд байгаа хэл та тэгээд хоёр шиг тодруулаад асуух гэж байна. Ер нь арбитрийн маргаан хэн шийдвэрлэхэд монголчуудын хувьд 1930 оноос хойш ихлээр 90 гаруй жилийн туршлагатай болцсон гэж хэлж болох юм байна. Тэгж ойлгож байна тий. Спортын за үндэсний ба олон улсын спортын арбитрийн хувьд хэзээ үүсгэн байгуулагдсан бэ? За мөн бүтэц бүрэлдэхүүний хувьд ямар чиглэлтэй байдаг вэ? Нэг та тайлбарлаж өгч. За спортын арбитр бол 2017 онд байгуулагдсан. 2017 оны 2 дугаар сард байгуулагдчихсан. Одоо ингээд нэг 8 дахь жил рүү орж байгаа юм да. Тэ хайсан гошин тутам ус хүн байгуулагдсан юм байгуулаг. А тэгэхэд яг хо танхимын арбитр бусад арбитраас онцлогтой зүйл нь зөвхөн спорттой холбоотой хэрэг маргааны даган шийдвэрлэдэг төрөлсөн ийм арбитр бол байгаа. За ихэвчлэн бол одоо спортын байгууллагууд холбоотуудын хооронд гарсан маргааны шийдчихээн. За эсвэл тэмцээн онцлогтой үр дүнтэй холбоотой маргааны шийдчихээн. За эсвэл спортын холбоо гишүүдийн хооронд гарсан маргаануудыг шийдчихээн те. Ингээд ер нь бол явж байгаа. За ер нь бол өнөөдөр манай арбитр бол дэрэгдээ илрүүлэн зуршлах төвтөө за ажлын албатаа гэж ажиллаж байгаа. За 2013 оноос эхлээд дэлхийн допингийн эсрэг агентлагийн зөвлөмжийн дагуу манайх бол энэ арбитрийн дэрэгдэх одоо допингийн эрг маргааныг давцаалдах шатны шоуж угмаар шийдвэрлэдэг ийм комисс бол ажил байгуулад ажиллаж байгаа. За арбитрийн бүрэлдэхүүнд бол нийт 32 арбитрч дотоодын Монгол улсын иргэд ажиллаж байна. За гадны 3 улсын арбитрч ажиллаж байгаа. За давцаалт комиссд 7 хүний бүрэлдэхүүнтэй харин 40 гаруй хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаа бол явуулж байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо бол гадаадын нэг 10 гаруй спортын арбитрийн чиглэлийн байгууллагад бас хамтын ажиллагаатай явуулж байна. Ялангуяа Аз, Япон, Солонгос одоо бид нар энэ хайрцан гүндөр хөгжсөн бас нэг Герман, Туркийн байгууллагуудаас хамтын ажиллагаатай явуулж байгаа. Ийм байгууллага. Аа за. За спортын арбитрийн хувьд бол за спортын маргаануудыг шийдвэрлэж байгаа гэж ойлголоо. Аа тэгэхээр 2017 онд байгуулагдхаас өмнө энэ төрлийн маргааныг за манай иргэцэн харилцаанд хэрхэн яаж шийдвэрлэдэг байсан юм бол? Т
Тий, өмнө нь бол яг хуу иргэний шүүх шийдвэрлэдэг, захааны шүүхэр шийдвэрлэдэг яг ийм нэгдсэн тийм юугүй сувгүй байсан юм билэ. Тэгээд 2017 онд бид нэрдээс энэ байгуулах болсон шалтгаан чинь ер нь бол энэ олон улстай бол олон улсын спортын арбитрийн шүүх гэдэг байгуулах байдаг. Одоо олон улсын олимпийн хороонд дэргэд гэсэн үг. Тэгээд энэ анх санаачлах нь бол 1980-80 оны дундуур олон улсын олимпийн хороонд хэрэглэгч одоо хүн Антони Самранч гэдэг хүн энэ олон улсын энийг спортын салбарт гарч байгаа маргааны тусад нь шийддэг юм хөндлөнгийн ийм арбитраж арбитр байх хэрэгтэй байна гэдэг санаачлах гаргаад байгуулад явуулсан. Тэгэхээр бид нар 17 онд байгуулахдаа мөн адил бас олон улсын олимпийн хороо болон за олон улсын спорт арбитрийн шүүх гэдэг КАС гэж нэртэй. Ийм хоёр байгуулга руу бид бас тухайн үед Монгол Улсад бид ийм байгуулга байгууллаа шүү гэдэг хүлэн зөвшөөрөх юм процесс бол явагдчихсэн гэсэн үг. Тэгэхээр энэ санаачлахын хүрээнд бол ерөнхийдөө яг спорттой холбоотой маргааныг хөндлөнгийн журмаар би дан хараа тусаа шийдвэрлэх байгуулга байх хэрэгтэй юм гэдэг энэ шаардлага минь байгуулсан. Тэгэхдээ онцлогт манайх чи ер нь бол нэг 30 гаруй хүний бүрэлдэхүүний талны спорттой холбоотуудын төлөөллөс орж ирж арбитрч хийдэг. Илүү спорт тал руу мэрэгсэн тий. Тэгээд тал нь бол яг мэрэгшлийн хүч байдаг. Тэгээд яадаг вэ гэхээр нөгөө спортын маргаан гарч ирлээ гэхэд нөгөө спортын салбарын хүмүүс нь дотроо байж байгаа. Илүү мэдлэг, нарийн мэдлэгтэй, илүү мэрэгсэн тухайн салбараа илүү ойлгодог хүмүүс нь сууж ягаад бүрэлдэхүүн бий болоод тэгээ хэрэгэн шийдэх нь их дав холимог юм системтэй сонгогддог гэсэн үг. Ерөнхийдөө бол яг хуучнор нь бол дүрмээрээ яг нөгөө тухайн хурлаа ингээ удирдаад явдаг ийм жишгээр бол ингээ явж байгаа гэсэн үг. Тэгэхээр илүү нөгөө спортын маргааны шийдвэрлэхэд тухайн салбарт байгаа хүмүүсээ оролцуулж ягаад хамтдаа шийддэгээр илүү онцлогтой. Нэг зүйлийг тодорхойлчих. Ер нь арбитрч гэдэг бол өөрө заавал одоо хуульч байхыг бол шаарддаг дэлхийн нэгтэр. Гэхдээ хандлагын хувьд бол мэдээж хуульчд бол илүү түгээмэл байдаг арбитрчаар ажиллаж байгаа нь. Энд одоо яагаад ийм онцлог гарч ирж байгааг хэрэв ерөөсөө л нөгөө арбитрийн өөрийнх нь мөн чанартай холбоот. Шүүхтэр одоо хэрэг маргаан үүслэх хэд бол нэхэмжлэлийг хүлээж аваад тухайн одоо маргааныг шийдвэрлэх одоо шүүгчиг бол цаанаас томилогдож идэх тийм ээ. Ямар үнээр одоо маргаанаар шийдвүүлэхээ бол сонгох болцоо байдаггүй. Тэгвэл арбитр төр бол яг маргалдагч талууд өөрсдийнхөө хэрэг маргааны агуулгыг сайн мэддэг мэрэгжлийн одоо ийм үнийг бол сонгон одоо арбитрчаар томилоод маргаанаар шийдвүүлэх юм давуу болцоо олдож байгаа. Ер нь ингээд арах юм бол шүүгтэр байгаа одоо бюрократ тийм ээ яг ийм тогтсон процесс энэ журмуутыг бол яг эсрэгээр нь одоо арбитрийн тохиолдол дээр бол илүү уян хатан бизнесийн одоо харилцаанд, арилжааны харилцаанд одоо энэ спортын үйл ажиллагаанд ч гэдэг юм ухамсартайгаар оролцож байгаа эдгээр хүмүүсийн одоо сонголтонд нь бүх одоо нөхцөлийг нь олгочдаг. Тэр процессыг өөртөө одоо сонгоод өөрчлөлт ч юм уу тий тохиролцоод ингээд явах бүрэн боломжтой байдаг. За арбитрийн хэрэгний шийдвэрлэх ажиллагааны онцлог, за тухайлбал иргэний эрх шүүх шийдвэрлэх ажиллагаагаас өөр зүйлс нь юу гэдэг юм бол давуу тал нь юу гэдэг юм бол таны нэг дэлгэрүүлээд тайлбарлаад өгч. Тийм сая одоо эхнийхийг нэлжчихэж байгаа юм тийм ээ. Ерөөсөө маргаан шийдвэрлэх этгээдээ бол одоо шүүгч гэсэн үг тийм ээ. Арбитрчаар өөрсдөө сонгодог юм байна. Сонгох процесс нь гэхдээ бас яаж явдаг вэ? За сонгох процесс бол ер нь талууд мэдээж арбитрийн хилцээр дээр тусгайлан одоо нөхцөл заасан бол тэрийгэ баримтлна. Ингээд тусгайлан заагаагүй тохиолдолд бол арбитрийн тухай хуульд заасан одоо тэр дефолт суурь зохицуулалт бол үйлчилж байгаа. Энэ тохиолдолд бол талууд арбитрчин тоогоо тохироог бол 3 байна гэж хэлж байгаа. За энэ 3 арбитрч яаж бүрдэхүүгээр талууд бол нэг нэг тусгаар арбитрч тийм ээ 30 хоногийн дотор бол томилчин. За ингээд талуудаас томилогдсон арбитрчд бол дундаасаа 30 хоногийн дотор одоо дараалагч арбитрчийг томилчих. Тэгээ сая бол Бацаа даргын юунаас сонсоход бол илүү спорт арбитр төр бол нөгөө хуульч арбитрчд нь бол дараалагчаар сонгогддог юм байна тий. Юм дээр бол ер нь олон улсын жишгчс ерөнхийдөө тэр тал та. Ягаад гэхээр presiding arbitrator буюу тухайн одоо хуралдааныг даргалдаг, удирддаг, ажиллагааг ер нь удирдаад явдаг энэ хүн бол өөрө процессын мэдлэгтэй хүн байхыг шаардж байгаа. Тэгэхээр өмнө нь одоо шүүгч байж байгаа арбитрч болсон ч юм уу тий олон жил өмгүүлэгч арбитраар явсан юм хуульч хүмүүс нэлээд нөө даргалах хандлах байгаа юм. Талууд нь тэгж одоо сонгодог юм тогтсон практик маягийн зүйл байна. За нэгдүгürt бол ийм байна. За хоёрдугарт бол арбитрийн ажиллагааны журмаа бол талууд тохиролцох болцоотой байна. За энэ журам гэдэгт юуг ойлгох вэ гэхээр ерөөсөө бид нар иргэний одоо
шүүхэр жишээд аваад үзэх юм бол иргэний процессын үйл заасан л тэр төгслүүдийг тохиролцох бололцоотой гэсэн талууд. За тухайлбал хурлыг хаана нэг үү, хэзээ нэг үү, тэ ямар улсын хууль эрх зүйг хэрэглэх үү, ямар одоо хил дээр байг байршил дээр одоо хурлаа явуулах үү. За одоо тэгээд юугаа нотлохоримтуудаа жишээ нэ хэзээ өгөх үү гих мэдчлэн одоо энэ бүхий л одоо асуудлыг бол өөрсдөө урдсан хуралдаанаар энэ журмаа тохирохт бол тогтох боломжтой гэсэн үг. За үүний дараа нэг онцлох давуу тал бол юу гэхээр арбитр бол өөрөө нэг үе шаттай. Нэг үе шаттай. А шүүхийн тогтолцоо бол өөрөө 3 одоо үе шаттай байгаа шүү дээ. За энэ нэг үе шаттай байгаа бол өөрөө одоо давуу талыг бий болгож байна гэж үзэж байгаа. Ягаад гэхээр одоо бизнесийн харилцаанд бол transaction cost гэж ойлголт байдаг. Хилцлийн зардал гэдэг. За энд бол юуг ойлгох вэ гэхээр тухайн одоо хилцлийг хийх төлөвлөлт одоо шийдвэр гаргалт за тэгээд одоо маргаан шийдвэрлэлт за тэрний дараа нөгөө борлуулалтын дараах одоо зардал гэх мэт эдгэрийг багтаас нэг тийм цогц ойлголт байгаа юм. Энэ одоо маш чухал байна. Энэ дотор бол dispute settlement гэдэг маргаан шийдвэрлэх гэдэг хэсэг бол ордог. Энэ зардал бол өөр хамаарчдаг. А шүүхийн тогтолцоогоор 3 шат явахд бол заавал гэхдээ бүх хэрэг 3 шат явах албагүй л те мэдээж тийм ээ. Нэг анх шатар дуусч байгаа юм ч байна, давхаар дуусч байгаа ч байна. А ер нь бол онлайн үед бол угаасаа 3 шат явж байгаа тохиолдолч байна. Тэгэхээр энэ тохиолдолд бол нөгөө зардал маань өөрөө хилцлийн зардал маань өндөр болоод байдаг. Хугацаа алдах тусмаа. А гэтэл арбитр төр бол нэг үе шаттай учраас маргааныг одоо нэг удаа шийдвэрлэлээ. За ингээд одоо нөгөө хугацааны хувьд бол ямарчсан өрөг өчтэй байна гэдэг юм зүйл байна. За зардлын үе тэмдэлттэй гэж ярьдаг. За зардлын үед бол дэлхийн нийтийн одоо энэ зардлын одоо хүснэгтийг харьцуулаад үзэх юм бол харьцангуй одоо шүүхийнхаа улсын тэмдгийн урамжаас нэг 40% ч юм илүү байдаг. А гэхдээ энэ маань бол яг одоо нэг үе шаттай одоо шүүхийн анх шатар маргаан шийдэгдэхэд дуусч байгаа бол шүүх нь зардлын үед ямдах байх юм. Арбитр нарай илүү үнэтэй. А гэтэл бол шүүхтэр апил үү те давзаалтад ирчих юм бол одоо нөгөө арбитрийн зардал нь ямдхан болоо авчдаг. Тэр утгаараа бол юм хэдөө хям зардалтай гэж одоо ярьдаг. За мөн одоо нэг онцлох ёстой одоо онцлог гэх юм уу тийм ээ тэр зүйл бол нууцлын асуудал байгаа. За шүүхээр маргаан шийдвэрлэгдэж байгаа бол таны одоо бизнесийн холбогдолтой за нэр мөнтэй холбоотой асуудлууд бол нийтдээ одоо ил нэвлэгддэг тийм ээ шүүх цаг юм энерги гэдэг юм уу. Энэ бол угсаа дэлхийн нийт байдаг шиг. Гэтэл бол үүний цаана бол бас одоо эдийн болон эдийн ус баялгаар тухайн маргаанд оролцсноор дахиад одоо хохирсон дээр нэмж хохирдог юм асуудал бас гардаг. За энийг бол ерөөсөө бизнес арилжааны харилцаанд одоо оролцогч одоо энэ англисаксны хэрцүү тохиолцоотой улс бол ерөөсөө хаахан зүйл юм байна. Арбитр төр бол энэ нууцлалыг бол одоо хангах хэрэгтэй юм байна гэдэг энэ үзэл баримтлын үндсэн дээр одоо энэ Юнцтрал гэж байгаа шүү дээ. Одоо нэгц үндэсний байгууллагын худалдаа нэрхийн комисс гээд эндээс баталсан энэ загвар арбитрийн хууль гэдэг. За энэ хуулийн дээр бүр суулгаад өгсөн. Нууцлалыг бол маш чанд одоо хадгалах хэрэгтэй. Тухайн этгээд өөрөө л одоо мэдээлэл авах шаардлага хэрэгтэй өөр этгээд бол өгөх болцоогүй. За тэгээ хэргийн оролцогч байх байсан хэсэг одоо тэр мэдээлэл хүртэл одоо нууцлалтаа байх жишээ нэ тийм. За иймэрхүү байдлаар талууд 100% өөртөө санал нэгдэж ижил тухайн маргааны одоо мэдээлэл бол гадагшаага ил болох судалгааны зорилтоор ч гэдэг юм ямар байдлаар ил болох юм болцоотой байгаа. За мөн одоо бас нэг онцлогийг дурдах хэвээр манай арбитрийн тухайн хуулийн одоо нэг одоо чухал зохицуулт. Арбитр бол өөр төрөн шуурхай маргааны шийдвэрлэж байгаа. Энд нэг хөшүүрэг болж байгаа юм ялангуяа Монгол улсын нөхцөл байдал бол хамгийн том хөшүүрэг болж байгаа зүйл бол тэр нэг гардуултын асуудал гэдэг шүү дээ. Шүүхтэр бол нэмжл гарлаа. Хариуцагчд гардуулах гэдэг айгүй том байрлал юм байна. Манай ус зүр хаягчлтын байдал ямар вэ? Ямар төвшөнд байгаа вэ? Тэр хариуцагч бол аль болох нөгөө хэрэг маргаанд бол зайлс их цаг хугацаа хожих юм хандлах сэтгэл зүйн одоо хандлахтай байдаг гэж байгаа юм л та. Тэгэхээр бол аль болох л гардаж авахгүй байх талын юм байдаг. А тэгтэл арбитрийн тухай хуулиар бол хөргүүлэх зарчим үйлчилдэг. Гардуулах биш хөргүүлэх зарчим. Тухайн этгээдийн албан ёсны хаяг сүүлд мэдгэжсэн одоо хаягаар нь одоо хөргүүлснээр одоо тэр нэхэмжлэлийг бол одоо баримтчгийг үлээ авсан тооцоо явчиж байгаа. Энэ бол өөрөө маш том одоо цаг хугацааны хувьд хэмнэлтийг бий болгож өгдөг. За гэх мэтэр ингээд тоочод байвал яг хүн маш олон бас одоо давуу талууд бол байна. Гол онцлогуудаас нь бол дурдвал юм байна. За баярлалаа танд. Бацаа өнөх хэлэх зүйлс нэг юм асуултыг асууя. За үндэсний ба олон улсын спортын арбитрийн хувьд
За одоо спортын төрлийн маргаануудыг шийдвэрлэж байгаа тийм. А энэ маргаануудыг шийдвэрлэхэд одоо спортын холбоонууд гэдэг юм эсвэл одоо тамирчид ямар эрх зүйн баримтчгийн дагуу одоо маргаанаа шийдвэрлүүлж байгаа шийдвэрлүүлж байгаа гэж ойлгох вэ? А тухайлбал одоо би чинь өөрөө тамирчин байлаа гэхэд танаа спортын арбитраар маргаанаа шийдвэрлүүлэх гэх юм бол яах ёстой вэ? Таны нэг тайлбарлаад өгч. За яг нэг спортын холбоодууд болон үйл ажиллагаа болж байгаа чиглэлээр нь чинь бас дотор хаагдчих байгаа тийм олимпийн төрөл тэгээ олимпийн төрөл дотор нөгөө цууны өвлийн за тэгээ үндэсний спорт мэргэжлийн бус спорт ингэж явчиж байгаа. Тэгээ хамгийн тулгуур ойлголт бол энэ юу олон улсын олимпийн харт гэдэг юм. Юу олон улсын олимпийн харт. Тэгээ олимпийн харт дээр бол угаасаа нөгөө тамирчин дүнд холбогдж байгаа гэдэг чирчгч хэсгэрх ашигласан нурлаа хамгаалахын тулд тухайн улсынхаа холбогдох одоо арбитр болон шүүгүүд хамтнаа гэж зөвлөд та. За тэрнээс гадна манай 2017 оны бие тамир спортын тухай хуулийн 27-2 дээр байдгийн шүгэн журмаар шийдвэрлэхээс бусад үйл ажиллагаанд бол арбитрийн журмаар шийдвэрлэж болно гэдэг юм тусгаас бас хуулийн зохицуулт та. За 3 дугаарт энэ одоо сая арбитрийн ерөнхий хууль ерөнхий загвар буюу арбитрийн хэрэг нь шийдвэрлэх ажиллагааны дүрм гэж байгаа. Дүрмээр одоо арбитрийн ажиллагааг талуул явуулахаас татгалзаагүй тохиолдог арбитрийн ажиллагаа үүсэт явуудаг чашаа юм дийхтэй. За мэдээж бусад нөхцлүүд нь бол юу гэхээр нөгөө хоорондоо байгуулсан хилцээр хилцэлтийн хэсэгтэй арбитрийн гэрээ хилцэлтийн хэсэг маргаан байгаа хэсэг маргааныг арбитраа хилцүүлнэ гэдэг юм залтуудтай байвал тэр хэрэг ярил бол шууд ир шидэгдэж байгаа. Жишээ нь ялангуяа олон улсын холбоодтой дээр олон улсын холбоодтой Монголд үйл ажиллагаа явуулдаг спортын холбоодууд бол зарим холбоодууд бол хэрвээ маргаан гарах юм бол олон улсын ба үндэсний спортын арбитраа шийдвэрлэх гэдэг бүр үндсэн дүрмийн залттай. За хажуудаа нөгөө эрх зүйн буюу урьдчилан шийдвэрлэх одоо биднийхээр ярих юм бол урьдчилан шийдвэрлэх ажиллагаа шийдвэрлэдэг байгууллага бие ёс зүйн зөв сахлах хотын ингээд хороонууд нь бас маргаан тэр шийдвэрийг үйлөлөж шүрүүл спортын арбитраа шийдвэрлэх гэсэн юм зөвлөлттэй. Тэгээ иймэрхүү маргаанууд бол спортын арбитрт орвол ирдэг. За хоёрдугаарт нь бол нөгөө марга төр арбитр гэж байгаа шүү дээ тийм. Одоо шинэ ялангуяа спортын манай арбитрийн хувьд бол яг тухайн одоо тэмцээн уралдааны үеэр тэнд нь ажиллаж одоо маргаан гаруул яг газар доор нь шийддэг ийм арбитрийн ажиллагаа явуулдаг юм соёл бол одоо үгүйсэн аль алинх арбитрт байгаа. Гэхдээ энийг бол нөгөө яаж хэрхэн хэрэгжүүлэх гэдэг бол нөгөө практик бленсээ бас сугуу байгаа нэг юм ойлголт. За арбитраас гадна одоо энэ бидтрийн энэ арбитрийн дэргэд байгуулагдсан допингийн давцалт комиссийн хэрэг яриал бол яг үхэр нөгөө 2005 оны тунхаглал тэрэнд Монгол Улс нэгдэд орсон 2007 оны олон улсын Копенгагны конвенц гэдэг байгаа тэрэнд бас нэгдэд орсон. Тэгэхээр энэгээр яаж юм гэхээр нөгөө дэлхийн допингийн сэт дүрмээр бол засгийн газар болгон одоо допингийн хэрэг маргаан шийдвэрлэхэд хамгийн зөв арга замыг бол арбитр гэж үзэж хүлэмжшүүрнэ гэдэг юм залттай. Тэгэхээр энэ залтынхан хүрээнд бол допингийн хэрэг маргаан нь бол нөгөө арбитрийн дэргэдэх допингийн давцалт комиссод давлзаатах шатны журмаар нэг удаа хяналт гэсэн. Тэгээд энэ маргаан нь бол харьяалалгүй ингэ шийдэгдэж явагдав. За энийг бол сүүлд манай 2022 онд засгийн газраас допинг үндэсний дүрм батлаа тэргээр бол батлагдж үлсэн байдаг. Тэгэхээр энэ бас ялгаатай. Манай арбитр бол яг арбитрийн хэрэг маргаануудаа харьяалалгүй дагуу шийдэж явна. Арбитрийн дэргэд байгаа допингийн давцалт комисс маань яг допингийн зөвхөн хэрэг маргааныг тийм учраас явуулдаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр допингийн арбитрийн дэргэд байгаа допингийн давцалт комиссийн хэрэг маргаан чинь бол яг цэвэр арбитрийн ажиллагаа бол биш. Одоо олон улсын нэршил нь бол нэрсалт менежмент буюу өрдөнгөө удирдлагыг хэрэгжүүлдэг ийм олон улсын нэр томьёор явагдаж байгаа. Тэгэхээр тэр допингийн давцалт комиссийн гаргасан шийдвэрийг хэрвээ аль нэг тал нь хүлэмжшрэхгүй байх юм бол олон улсын спортын арбитрийн шүүх рүүгээ давдаг. Ингэж явдаг юм системтэй. А арбитрийн шийдвэр бол хэрвээ талууд маргаан гарах юм бол нийслэлийн шүүх юм жаар тээ. Хуулиараа заасан байна. Тэгэхээр манайх энэ чинь нөгөө бүтцийн үед арай өөр тийм байна. Үндэслэл нь арай өөр. Харьяалдаг хямдаг байгууллагууд бас өөр өөр явждаг. Ийм бас онцлогтой байгаа тий. А эвлэрүүлэн зурчлалын төв нь бол одоо ямар маргаан нэг эвлэрүүлэн зуршлын төв бол угсаа хуулиар явж байгаа шүү дээ. Арбитрийн ажиллагаа эхснээс хойш эвлэрүүлэхийн санал болгоно. Эвлэрүүлэн зуршлын үйл ажиллагааг явуулна гэдэг. Бид нар бол ер нь бол арбитрийн хэрэг дээр бол арбитрийн ажиллагаа үүснээс хойш бол эвлэрүүлэн зуршлаар орохыг дандаа санал болгож өгдөг гэсэн үг. За ер нь бол манай практик дээр бол баг эвлэрүүлэн зуршлыг одоо явъя гэж юм санал өгдөг хүмүүс бол баг байхгүй. Шууд арбитрийн ажиллагаа хараа үргэлжлүүлэх гэдэг л имэл санал өгч байгаа гэсэн үг.
Тэг эвлэрч байгаа тохиолдол хэрвэн. Харин тийм нөгөө эвлэрэхгүй шууд арбитраар явъя гэж сэтгэл зүйн. Арбитр ямар ч нэг үүргээ биелүүлээд санал болгож шүү дээ. Тэг заавал санал болгох ёстой шүү дээ тий. Тэр чинь хуулиараа. Ахтаас арбитр дээр эвлэрч болох байх тий. А тий тэр чинь нээлттэй шүү дээ. За би допинг дээр бол эвлэрэн гэсэн ойлголт байхгүй. Тэг зүйл тодруулчих. Юун дээр спортын арбитрийн эвлэрүүлэн зуучлал өөрөө нэг тусдаа дүрмтэй тийм ажлын албатай байгаад байна тий. Тэгээд юутайгаа болохоор арбитртайгаа болохоор хоорондоо бас хамтран ажиллах гэдэг юм уу процессыг боолдох юм зохицуултууд нь байдгүй. Тийм байгаа. Одоо тэр эвлэрүүлэн зуучлах төвийн дүрм гэдээ тусдаа байгаа тий. Яа тэгээд тэрэн дотор ч нөгөө гарын авлага, ард нь нөгөө хийх ажиллагааны зааварчилгаа хариу эвлэрч байгаа бол ийм гэрийн стандартыг санал болно гэдэг ч юм уу тий. Талуудаас ийм хугацаанд санал авна. А тэгээд мэдээж хамгийн гол зүйл бол нөгөө нөхцөлийн шаардлагын хүрээнд эвлэрэх ёстой шүү дээ тий. Гурдагч сэдэрх ашиг сонирхлыг хөндөхгүйгээ. Асуугаад байгаа нь болохоор манай нөгөө танхимын дэргэд болохоор бас бизнес юм арга эвлэрүүлэн зуучлах төвөд байгуулагдсан. А гэхдээ бол бас нөгөө үйл ажиллагаа бас дөрвтэй явж чадахгүйгээр байсараагаад үдээ өрсөн баг. Тэгээ одоо энэ жилээс эхлээд өнгөрсөн оны сүүлээс эхлээд бид хэд энэ одоо эвлэрүүлэн зуучлалын төвөө бол бас нэлээд идэвхжүүлээ, үйл ажиллагааг жигдрүүлээ гэдэг. Ингээ явахаар бол өсө өсөөгөө нөгөө арбитрийнхаа бас процессд ууж таарах юм байл. Тийм тийм. Тийм байх. Тэгээ тэрэн дээр бас дурчлах суух гээд байгаа юм байна. Ер нь бол яг манай хоёр бол яг адилхан сэм сэм гэдэг шиг адилхан тийм. Ер нь нөгөө эвлэрүүлэн зуучлагч яагаад явах ёстой юм бэ гэхээр нөгөө хамгийн сүүлийн арга зам чинь шүүх юм арбитр болчиход байгаа байхгүй юу? Гэтэл заавал наан эвлэрхийг санал болгож ийж тэгээд талууд хоошоо нэг алхах юм эсвэл эвлэрээд үдсчих чимлэг гэдэг юм ситуац сэтгэлзүй төрж ийж эвлэрүүлэн зуучлагыг ашиглах юм шиг байна. Тэгэхгүй одоо манай дээр ирж байгаа маргаан чинь за бид нар нэгд л арбитраар явцсан юм чинь арбитраараа л санаа мэдрэлийн шийдвэрлж гомдлох уу гэдэг л юм. Ер нь хүмүүс яг нэг нэг санал болгох тийм л хариу өгч байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө буцаад татах юм чинь биений хувьд бол зөвхөн процессын хувьд эхлээд заавал эвлэрүүлэлтэйгээр орж ийж үгүй гэх юм бол цаашаа арбитр руу явдаг ийм систем рүү явахгүй бол манах чи эхлээд хэрэг үүсгэчихээ санал болгохоор ч нөгөө хүмүүс чинь буцаж алахгүй байхгүй. Тийм Германы арбитрийн юу бол тийм л ороод ирэнгүүт нь dispute management гэдэг юм байга. За тэрэн дээр одоо бөгөлдөг гэсэн эвлэрүүлэн зуучлалаар эхлээд одоо орох уу орохгүй юу шууд арбитртай юу гэдээ бөгөлөлчт юм л талуудаас. Тэгээ аль нэг тал нь эвлэрүүлэн зуучлалыг одоо бас сонирхож байна гэх юм бол нөгөө талд нь саналын тавиад урьдлага явуулаад ч гэдэг юм те ингээд менеж хийх асуудал бол байд юм билээ л дээ. Тэгээ ингээд туршлага бол эхэл судлах шаардлагатай юм байна лээ. Тий яг үнэ. Одоо жишээ нь юу байна? Канада байна те. Канад бол яг энэ бас энэ спортын арбитрийн чиглэлээр дагнсан хуультай улсууд нэг багхгүй. Тэгээ тэрэн дотор нь үндсэн гол өргөн нөгөө эвлэрүүлэн зуучлалыг заавал хөгжүүлнэ, санал болгоно гэдэг бүр юм юуттэй. Хуулийн зохицуулттай. Зохицуулттай. Тэгэхээр заавал нөгөө эхлээд эвлэрүүлэн зуучлалаар шийдвэрлэхийг зорих ёстой. Маргаан ухралдахгүй бол тэнц шийдэгдэхгүй бол яг уу арбитраараа шийдвэрлэх зарчимтай. Тэгвэл шүүхийн үндсэн зарчим ч гэсэн эвлэрүүлэх штеп. Эцсийн үр дүн бол яагаад шүүх хурлын өмнө болгонд талууд эвлэрэх боломжтой гэдэг даавал санал болгохдөг гэхээр яг л адилхан энэ зарчим үүсэх гэж байна. Тэ? Тэгэхээр ер нь бол эвлэрүүлэн зуучлалыг цаашдаа хөгжүүлэхэд бас бид нар нөгөө бодлогын үүд үүж болох уу? Процесс үүд ямар дараалал хийвэл аюул зүг байх юм гэдэг бас нэг зөв ойлголт нь цаашдаа хүрээд одоо бид нарт бодит туршлага байгаа учраас засаад явахд бол боломжтой боломж харагдаад байна. Монголын олон улсын арбитрийн хувьд за хэрэгнэн шийдвэрлэгдсэн тоо статистик за тухайлбал нэг хэрэг маргааныг ямар хугацаанд шийдвэрлэдэг вэ гэсэн мэдээлэл байгаа болоо. За Монголын олон улсын арбитрт бол одоо энэ чинь 60 жил 60 гаруй жилийн түүхтэй 62 жилийн түүхтэй байгуулсан байхгүй. За тэгэхэд энэ хэрэг одоо шийдсэн тоон үзүүлэлтийг аваад үзэх юм бол одоо л дөнгөж одоо нэг өсөлт гарч эхэлж байгаа үе гэсэн үг юм бол ерөөсөөл 2000 10 оны их үе гэх чинь л 10 эдийн тэр 20 эдийн хэрэгл нэхэмжлүүлээч ав шийддэг байсан. За ингээд 17 18 оноос эхлээд 70 80 болоод явсан. Одоо ингээд 19 20 21 22 гэж явтал 200 нэхэмжл шинэрүүлээч аваад өнгөрсөн онд бол 185 нэхэмжл шинэрүүлээч авсан. За тэгээ маргаан шийдвэрлж байгаа хугацаагаа бидэд бол бас жил болгоныхоо нөгөө тайлбар тайлангаа гаргахтаас гаргадаг. За ер нь 6 сарын хугацаа зарцуулж ин дунджаар. Энэ бол гэдэг ердийн журмаар шийдвэрлж байгаа ажиллагааны юм. А хялбаршуулсан буюу одоо 5 сая төгрөг хүртэл хүн дүнтэй маргаан дээр бол 45 хоногийн дотор
маргааныг бол шийдвэрлэж байна. А энийг одоо бас харьцуулж үзэн хэлтэй бид ч одоо шүүхтэр ямар хуцаа статистик гарч ийн гэд. За тэгэхэд бол яг манай шүүхийнх чинь бас их тийм олон янзын тоо яваад байгаа байхгүй. А за жишээ нь их чинь одоо хуйлзуун сайдын танилцуулгад өгч чинь марга уучирчаад байна л да 2 жилийн хийжсэн танилцуулга дээр бол одоо нөгөө баг ууны дүнтэй марган дээр бол 6 жилийн хугацаа зарцуулж байна гэдэг дундж хугацаа гарч байгаа. Тэгэхээр тэр бол баг ууны дүнтэй гэдэг чинь 10 сая төгрөг хүртэл хүн дүнтэй марганы хэлж байгаа. Тэгэхээр тэрийг би юу гэж харсан гэхээр чисто хууль шиг юм хүн болгонд их хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр 10 сая төгрөгний баг дүнтэй юм чинь ингээд удаан шийдтгүүлэх шүүх дээр бол тий өндөр дүнтэй юм чинь хурдан шийдтгүүлэх. Тэгэхээр бол ер нь энэ бол дундж хугацаа бас нэг баримжаа бол явж байгаа. Гэхдээ яг тоочны одоо энэ нийт ажиллагааныхаа үнийн дүнгээс үл хамааран тийм бүгдийг нь оруулсан энэ тоо бол үзээгүй л явж байна л та. Аа юуны хувьд болохоор дэлхийн одоо банк группэс нөгөө дөвийн бизнес гээд тайлан гардаг. Тухайн улсад одоо бизнес эрхлэхэд хэр таатай одоо нөхцөлтэй байна гэдгийг бол судалж одоо тайлбарладаг. За энэ нэг үзүүлэлт нь бол ерөөсөө enforcing contract буюу одоо үүргийн гүйцэтгэлийг хангаж байгаа үзүүлэлт байдаг. Энэ дээр нь бол шүүхийн шууд одоо энэ сайн хугацааг бол тооцдог. За энэ дээр бол хамгийн сүүлийн 2020 оны байсан уу? Тайлан байждаг аль бишэр. За тэрэн дээр бол 374 өдөр зарцуулж байна гэж Монгол улсад одоо шүүхт бол. Гэдэг бол нөгөө өмнөх нөгөө баг ууны дүнтэй маргааны 6 жил гэдгээс бол хамаагүй бас нааштай тоо гарч байгаа. 371 жилийн хугацаа зарцуулж байна гэдэг юм тоо гарч байгаа. Тэгэхээр бол ямар ч тач бид нар бол арбитр бол илүү нөгөө хурдан шуурхай байх ёстой, төргөн шуурхай ажиллах ёстой. А мэрэгжлийн байх ёстой тийм. Тэгэ энэгийг бол ямар ч зэн хангаад ямар ч зэн 6 сарын хугацаанд одоо маргааныг бол шийдэл явж ийна л гэсэн үг. Энэ харин юм дээр ямар гэдэг юм бэл тийм спорт дээр бид төр хэрэгс хурдан шуурхай. Тийм. Манайх төр бол өөр. Одоо жишээ нь үндс арбитрийн хувьд бол бид төр хэрэгний шийдвэрлэх ажиллагааны дүрм 23 онд шинжилгэгдсэн. Тэгээ төрөнтэй холбоотой манайч нөгөө тотото арбитрийн хувьд бол тэд олон улсын маргааны хувьд бол тэдгээд ингээд заагдсан. Аа зөв. Жишээ нь одоо ингээд бүрэлдэхүүн сонгож Монгол хариу мэдэгдэл авах тайлбар өгөх юм хугацаа бол баг одоо 3 дахин багассан гэсэн үг. Одоо 7 хоногийн хугацаатай ч юм дотоод юм аа. Оо зөв тий. Тэгээ ингээд бид нар хугацаагаа тоолохоор бид нар бол нэг дундаж хугацаа бол 3 сарын дотор энэ маргааныг шийдэх ёстой байна гэдэг гарч ирж байгаа нэг татгалзт матгалд ороод тий бүх юм нь оруулаад ингээд явах. Аа допингийн маргааны хувьд бол аль болох богино хугацаа шийдэх ёстой. Гэхдээ хамгийн last time хугацаа бол 6 сар гэдэг юм. Бас кодтой тийм. Цэрүүгээрээ бол явдаг. Тэрнээс хойш гарч болохгүй. Тэгэхээр ер нь бол яг хуу нөгөө спортын арга хэмжээ уралдаан тэмцээний үр дүнтэй холбоотой маргаанууд бол удах нь өөрөө их айгүй хохирлттай байдаг. Жишээ нь одоо нэг тэмцээний одоо шагналд байранд орж байгаа тэмцээник нөгөө удаах нь эргээд нөгөө дараагийн тамирчинд дараа дараагийн тэмцээнд оролцох. Тэр цолыг хэрэглээд оролцох. Цолыг хэрэглэцгүйгээр дараагийн одоо тэмцээнд оролцохгүй байх гэдэг бол айгүй их үр дагавар шаардаж идэг учраас хуулийн хугацаа бол айгүй хурдан байхыг шаарддаг. Тэгээд төргөн шуурга явуулахыг шаарддаг. Тэр үднээсээ бол нөгөө процессд оролцож байгаа хугацаанууд бол айгүй их богиносж ирсэн. Жишээ нь дотоодын маргаанууд бол ихэвчлэн 7 хоногийн дотор тайлбар аваад те хүсэлтүүдээ л аваад явчихна. А олон улсын одоо холбоотой маргааны хувьд гэх юм бол 14 хоногийн хугацааг бол ингээд явчихдаг. Илүү хугацаа богино болж ирж байгаа гэсэн үг. Тэгэхээр нөгөө хугацаа богино болохын хажуугаар нөгөө цаана ажиллаж байгаа хүмүүсийн илүү бас нөгөө чадвар дуулах хэрэгтэй гэдэг давхар зорилт бол юм шиг. А тэгэхэд спортын маргааныг шийдвэрлэх дундаж хугацаагаа ер нь дефолт хугацаагаа хэрэгэн шийдвэрлэх дүрэн дээр бол суулгацсан маань. Суулгацсан гэсэн үг. Детал суулгацсан гэсэн үг. Тэгжээч нөгөө дүрмээрээ явахгүй бол тий. Дүрэн дээр байхгүй бол дураараа тайлбарлах өөр өөрөөр ойлгох асуудал гарч ирнэ. Тийм учраас аль болох богино үсэн шийдэх хэрэгтэй. Бас манай ишгчүүд бол харьцангуй хурдан харагдчихтэй хугацаанд. Тийм. Өдөрт 3 сар гэдэг чинь бол одоо зөвхөн ерхий нөгөө бид нар ерхий шүүх босод маргаанаа барих юм бол баг нөгөө иргэний хэрэг үүсгээд хариу тайлбар аваад нэг ажиллагаа явуугч яхад л зэрэг зүйл бид нар дуусгахаар хэмжээ өөртөө хийх ёстой болчихно. Босод арбитрийн юунууд дүрмүүдийг харахаар ерөөсө хугацааны асуудал бол юунд дэр яригдаад юм бэхээр одоо эн чинь нөгөө харьцангуй өөр штэ тий спортын нэг нь арилж байгаа нэг коммерчлахгүй. За коммерчл арбитрийн одоо дэлхийн тэргүүлэх одоо Гонконг, Сингапур, Лондон гэдэг ч юм уу Стокгольмч гэдэг энэ арбитрууд дэр бол ерөөсө хугацааны асуудлыг бол яг үндсэн одоо уралдаанаа хийгээд дууснаас хойш арбитрийн одоо үндсэн шийдвэрийг хэзээ гаргах вэ гэдэг хугацаа заасан байдаг. А яг тэр ажиллагаа процесс явагдах хугацааг бол
яг одоо саяны байдлаар ч юм ингэж тогтоосон зүйл байдгүй мэл хэлтэй. Тэгэхээр би тодруулж байгаа. Гэхдээ энэ бол бас арай онцлогтой учраас юм ялгаанууд гарч ийн гэсэн. Маргааны үед өөр учраас. А Монголын олон улсын арбитрийн хувьд за танай арбитрт хандж байгаа за маргааны талууд хэргийн оролцогчдын онцлог гэж байдгүй. Тухайлбал одоо ямар төрлийн маргаан, ямар төрлийн бизнес эрхлэгч гэдэг юм уу? Монголын олон улсын арбитрт ханддаг бай. Одоо статистикээс аваад үзвэл манай дээр чинь сая ковидын өмнөх жилүүдэд бол ерөөсөө нийт маргааны 60% ажил гүйцэтгэх болон худалдаалт авах гэрээний маргаан эзэлж ирсэн. За ковидоос хойш бол одоо энэ зээлийн маргаан ер нь бол хамгийн өндөр одоо шийдвэрлэгдэж байгаа маргаан болж ирсэн л дээ нэг бараг 20-30% эзэлж байна уу да. Тэгээ одоо араас нь нөгөө ажил гүйцэтгэх болон худалдаалт авах гэрээ маань орж ирж байгаа. За тэгээд аваад үзэх юм бол нэг эдийн засгийн одоо англилийн салбараар наавал үзэх юм бол банк санхүүгийн одоо маргаанууд орж ирж байна. За мөн одоо иргэд хоорондын зээлч бас орж ирж байгаа. За тэгээд барилгын секторыг маш олон гэрээнд орж ирдэг. Одоо захиалган байруулах, тийм ээ худалдаа авахын үйл хөдлөнгөтэй холбоотой. За тэгээд мөн одоо хувь хөвцөө худалдаа авахтай холбоотой хөрөнгө оруулалтын маргаанууд бас орж ирдэг. За гих мэтэр ерөнхийдөө бол байна. Ховор тохиолдлууд гэх юм бол одоо чинь засгийн газрын төрийн уучлалын түншлэлийн одоо гэрээ те хуучнаар бол концессийн гэрээ бол нэг удаа шийдвэрлэгдсэн байдаг. За мөн одоо чим хүчний яамтай санагдаж байна. Бас нэг юм төсөлтөй холбоотой маргаанууд бас орж ирж байгааг харагдж байгаа. Ерөнхийдөө төр болон нэг талаас хувийн уучлалын одоо маргаан үүсгэж байгаа тохиолдлууд бол юм үүтэй гадаг. Цөөн байна гэсэн үг л дээ. Одоо энэ Монголын олон улсын арбитражийн хувьд болохоор гэрээн дээр загвар заалт дурдахдаж маргааныг шийдвэрлэж байгаа. Хэрвээ тухайн гэрээнд загвар заалт дурдахдаагүй маргаан шийдвэрлэх хариу дурдахдаагүй тохиолдолд танай арбитраар шийдвэрлүүлэх боломжтой юу? Арбитрийн тухай хуулиар бол ерөөсөө арбитрийн хилцээртэй байхыг бол шаардж байгаа. Тэгжиж одоо нэг шүүхээс гараад хариулаас гараад арбитр руу ирэх нь шүү дээ. Гол үг таалаг бол арбитрийн хилцээр. Гэхдээ арбитрийн хилцээрийг заавал одоо тэр загвар заалтыг суулгахснаар бас хийхгүй л дээ. Тэрийг бол талууд ямар нэгэн байдлаар одоо арбитраар маргаанаа шийдвэрлэх талаар тохиролцоо байгааг нотлох юм бол одоо тэрийг бол арбитрийн хилцээртэй гэж ойлгож болно. Одоо жишээлбэл талуудын нэгдэн орсон одоо тухайн холбоо гэдэг юм уу те одоо төрийн мэс байгууллагын дүрмээр дээр арбитраар маргаанаа шийдвэрлэнэ гэдэг заалттай байвал энэ тохиолдолд бол арбитрийн хилцээртэй гэж үзэх боломжтой. Хамгийн гол асуудал бол юу гэхээр тухайн маргалдагч талууд ч нөгөө харилцаа нь бол өөр тусдаа бийдас харилцаанаас үүсэж байгаа шүү дээ. Нэхэмжлэгч тал нь бол аль нэг арбитр төр ч юм уу яваад очичдаг. Хариуцагч нь тэр юугаа бол арбитрийнхаа хариулгыг бол үүсгэхгүй, татгалзахгүй байвал тэгээд тэр бол хариуллагаа дагуу тухайн арбитртаа шийдвэрлэгдэд явах юм бололцоотой байдаг гэсэн. Арбитрийн хэрэг нь шийдвэрлэх ажиллагаанд өмгөөлөгч хэрхэн оролцдог вэ? Процессын хувьд бодвол өөр онцлог зохицуултууд байдгүй. Тэг өмгөөлөгчийн харилцаа бол бас сонин. Ер нь арбитрийн одоо энэ процесс ажиллагаанд өмгөөлөгч оролцох энэ оролцоо бол бас их онцлогтой байгаа даа. За юу гэхээр одоо жишээл манай улсын хувьд бол өмгөөллийн тухай хууль байна. Өмгөөллийн тухай хууль дээр бол өмгөөлөгч одоо иргэн ирүү захиргаа гэдэг те одоо энэ ажиллагаанууд бол өмгөөлөгчөөр оролцох хэрэгтэй гэдэг нэмэх нь арбитргээ бичсэн байгаа. Бас арбитрийн ажиллагаанд гэдээ байгаа. Гэтэл бол яаж юм бөхөр захиргаа ирүү иргэн дээр бол процессын хуулиуд дээр нь тухайн одоо өмгөөлөгчийн одоо бүрэн эрхийг тийм ээ эрх хөөргийг бол тухайлан зааж зохицуулсан байгаа байхгүй. Гэтэл арбитрийн загвар хууль нөгөө централын загвар хууль. За тэгээд мэдээж Нью-Йоркийн конвенц. За манай Монгол улсын нөгөө арбитрийн тухай хууль манай арбитрийн хэрэгэн шийдвэрлэх дүрм гэдэг нь арбитрийн харилцааг зохицуулж байгаа үндсэн их одоо сурвалжууд дээр бол өмгөөлөгч гэдэг нэг ч үг үсэх байхгүй. Ерөөсөө хэргийн оролцогч бол зөвхөн нэхэмжлэгч хариуцогч талууд тэтгэрийн төлөөлөгч гэдэг юм ойлголт байгаа. Тэгэхээр одоо өмгөөлөгч бол мэдээж чинь иргэцэн тусалцаа үзүүлэх нь зайлшгүй шүү дээ. Яаж оролцох вэ гэхээр өмгөөллийн тухайн хууль заасан одоо тэр хүсэлт гомдлоо өгөхтэй нотлох баримтыг гаргуулгач байдаг юм. Энэ хүсэлт юмнуудыг бол яг арбитрийн хэрэгэн шийдвэрлэх дүрм заасан арбитрийн тухайн хууль заасан тэр журмын үрэнд одоо үйлчлүүлэгчээ төлөөлж одоо энэ ажиллагаанд нь оролцож явах гэсэн үг. Тэрнээс бие даасан байдлаар одоо өмгөөлөгчийн гэдэг юм тусдаа зүйл бол байхгүй л гэж ойлгоно гэсэн. Гэхдээ онцлогтой.
спорт арбитр өнгөлөгч яаж оролцох вэ? А манайх бол дөрмийн залт бол байгаа. Тэ спорт арбитр дээр бол төлөөлөгч өнгөлөгч мэдээж оролцсон. Өнгөлөгч нь бол одоо өнгөлөг хөвөл ажиллагаа олон тусцаа үзүүлэх үйлчилгээ бол хийе явна. За допингийн марган дээр бол бас адилхан залт байгаа. Төлөөлөгч хуульцсан тусцаа таавн үйлчлүүлэгч аавна. За гэдэг тэр нь бол одоо гэрийн үнсэн дээр ажиллана гэдэг нь бүр тодорхой залттай. Тэгээд одоо ирэх үүргийн бол гэрээгээр нь тодорхой болно гэдэг. Ингээд явж идэг. Тэгжиж нөгөө хуульцсан тусцаа авах нөгөө үнсэн хуулийн шаардлага олон ус нөгөө цанц ажиллуулах юм гэдэг нь шүү дээ. Ирэх үүрэг нь гэрээгээр тодорхой болно гэхлээр спортын арбитрийн марган дээр хэрвээ өмгөөлөгчөөр орж байгаа бол бусад эрхцүүн төрлийн маргаануудаас арай тусдаа гэрээ хийх шаардлагатай байна тийм үү? Тийм, яг одоо ямар хууль зүйн тусцаа үзүүлэх гэж байгаа аль талд нь явж байгаа юм тийм. Жишээ манай ялангуяа допингийн маргаанууд дээр бол нөгөө засгийн газар болон бусад байгууллагууд нөгөө хариуцгчээр их орж ирдэг жишээ нь. Одоо бүхэн марган гарлаа гэхэд бол нөгөө улсын баяр наадамтай холбоотой үед бол нөгөө үндэсний зохион байгуулах ороо баяр наадмыг гэдэг ч юм уу. За тэмцээний бусад үед гэх юм бол нөгөө тухайн спортын холбоод нь за допингийн шинжилгээ үр дүнтэй холбоотой ингээд процесстэй холбоотой маргаанд ингээд гараад ирэх нөгөө допингийн үндэсний байгууллага нь бас орж ирнэ гэдэг ч юм уу те. Тэгээ ийм нөгөө нэг бас юутэй онцлогтой юм салбар байна. За төрөний хэлсэн зүйл дээр би нэг зүйлийг нэмэлтэлчихв. Одоо өнгөлөгч нар бол процессын хуулиндаа заасан эрх үүргийнхаа үүрэнд бол өөрсдийн гэсэн одоо тогтсон тийм ээ ажлын одоо практиктаа болчиход байна шүү дээ. А гэтэл манай арбитрийн харилцаа өөрөө бараг л шин дутуу байна. Арбитр одоо шийдэж байгаа эрэг бол бас цөөн байна, ангалтгүй байна. Тэгээ энэ орон зай бол угаас цааштайгаа өснө нэмэгдэх нь ойлгомжтой байна. Тэгээ одоо чинь сая статистик ярихад л одоо 17-18 онд 70-80 эрэгсэн бол одоо ингээл хэдэн жилийн дотор 200 хэмжлэл ирж байгаа чинь. Энэ бол цааштай одоо ингээд банкны салбарынхан үүрэгэд бас ороод ирчих бах даатгалынхаа ороод ирцэн гэх мэтэр ингээ ороод ирэх юм бол өсөөсөөг энэ бол нго орон зай бол тэлэгдэж байгаа гэсэн үг өнгөлөгчтэй хэвд. А тэгэхээр одоо энэ бизнес эрхлэгч нар бол тух. Тэр чинь мэрэгжлийн хүмүүс биш үү те. Бизнесийнхны гол фокуслах юм бол ерөөсөө л тэр бизнесийн үйл ажиллагаа өргөшгийг нэмэгдүүлэх тал дээр л одоо бодлого стратегид явж байгаа хэвчтэй. А тэр маргаан үүссэн асуудал төр бол өсөөсөөг мэрэгжлийн этгээд нь бол өнгөлөгч байгаа. Тэгэхээр өнгөлөгч бол арбитрийн одоо энэ хэрэгэн шийдвэрлэх дүрм хууль тогтоомжтой хэрэгцээ орчно марсан судлаад мэдээд за энэ дээр бол үйлчлүүлэгчийнхээ эрх ашгийг бол цалгардуулахгүйгээр тийм хохирохгүйгээр төлөөлөлд явах одоо энэ цаг хугацааны шаардлага ирсэн шаардлага бол одоо яг тулгарчаад байна. Яг тэр манай арбитр төр чи одоо оролцож байгаа өмгүүлэгч нар бол бас нэлээд санал гомдлууд гарч байгаа хэсэг нь юу вэ гэхээр одоо нөгөө өмгүүлэгч авах эрхийг хангасангүй одоо өмгүүлэгчөөсөө татгалцсныг бол дараагийн шинэ өмгүүлэгчийг авах нөхцөл болцоор хангасангүй гэдэг асуудал ирдэг. Гэтэл бол энэ чинь иргэний процессээс өөрөхгүй. Тэр хэрвээ тийм нөхцөлийг хүсэж байгаа бол тухайн өмгүүлэгч гэдэг юм уу төлөөлж байгаа хуульч өмгүүлэгч нь арбитрийн ажиллагааны урдсан хурлаа дээр тийм ээ. Урдсан хурлаа дээр арбитр ажиллагааны журмыг тохирохдоо энэ талаар нөхцөлөө оруулж өгөх ёстой. Өмгүүлэгчийг заавал байлцуулна шүү. Өмгүүлэгчөөсөө татгалцсан байвал дараагийн өмгүүлэгчөө аваад хэрэгтэй танилцуулах юм нөхцөл болцоогоор хангах шүү гэдэг нөхцөлийг өөрөө одоо журамдаа зааж өгөх ёстой гэсэн үг. Ингэж журамд нэгэнт заагаагүй бол бүрэлдэхүүн бол одоо энэ нөхцөлийг бол хүлээж авахгүйгээр ингэ цаашаа явчих. Ийм онцлогтой гэсэн үг арбитр бол. Дэлхийн баяраа л юм байна гэсэн үг практик. Тэгээ нэгэнт одоо уул нь одоо бас тодорхой хэмжээнд тийм ээ англилтэй бол Монголынхаа арбитр төр ингэ дадлагч аваад туршлагач аваад ингэж явчиж байгаа бол ер нь манах чи яг л олон улсын загвараар стандарт нь бол адилхан явж байгаа учраас та бол англитч төр, лондонч төр, сингапурч төр бол өмгөөлөгчөөр төлөөлөгчөөр оролцоод явах бол энд туршлагаа энд авчиж чанаа л гэсэн юм ойлголт. За одоо арбитр хоёр байгууллагын удирдлага ирсэн байгаа болохоор би бас нэг өөр асуулт асууж асууя гэж бодож байна. За Монгол улсын хувьд арбитрийн хөгжлийг юу гэж харж байгаа вэ? Өнөөдөр арбитрийн одоо байгууллагууд хэрэг маргаан хянан шийдвэрлэх энэ онцлог болон за үүсэж хөгжсөн нөхцөл байдлуудаас харуул Монгол улсад арбитр хэрхэн хөгжиж байгааг харж байна. Цаашд ер нь хөгжих ямар нөөц болцоо байгаа вэ? Тий. За за яг үүсэл хөгжлийн үед бол одоо бид чинь нэлээд олон жилийн төвд шүү дээ. Манай танхимын арбитраас хавгалаад за манайх бол хайрцангуу одоо нэг 10 дахь жил рүүгээ эхний 10 жилийн давах гал явж байгаа юм шинэ байгууллага. А зүгээр яг үүсэл хөгжлийн үед бол бид нар яг л явах хэвээр зам дээр явж байгаа.
зүгээр цаашдаа яах ёстой вэ гэдэг асуудал бол гарч ирнэ. Жишээ нь өнөөдөр бидний яг энэ их хурлаас батлсан манай арбитрийн ерөнхий хууль маань яг яаж явах ёстой вэ? Зарим зохицуултууд бол бас бид нөгөө цаг үетэй хууль хэлүүлээ те хурд хурд эдит хийгээд ингээд болохгүй юмнуудыг засаад явах ёстой. Ийм л замнууд харагдаж байгаа. За хоёрдугаар нь ер нь бол дэлхийн улс орнууд хаашаа явж байна гэдэг бид нараас харах ёстой байхгүй юу? Дэлхийн өөр юм зүг рүү яваад хахад Монгол өөр зүг рүү явж болохгүй байхгүй юу? Тэгэхээр дэлхийн нийтийн хөгжлийн хандлага юу байна вэ гэхээр өртөөсөө энэ шүүхийн бус журмаар маргааныг шийдвэрлэдэг independent organization гэдэг байгууллага руу шилжээд. За энэний хамгийн том илтгэл бол арбитр тий шүүхийн бус журмаар маргааныг шийддэг байгууллага дэлхийн бүх улс орнд байна. Тогтчлоо шүү дээ. Тэгэд зөвхөн одоо commercial гэдэг юм уу худалдааны гэхээс илүүтэйгээр нөгөө тухайн чиглэлд илүү мэрэгсэн арбитрууд илүү хүчтэй төрж гарч ирж байгаа байхгүй. За одоо ялангуяа Гонконгд бас нөгөө уулуурхай арбитр байдаг тийм ингээд салбарлаа гараад ирсэн. За Канадад бол бас уулуурхай арбитр ч айгүй өндөр байдаг тийм эрчим хүчний арбитр гэж хэлдэг арбитр гэл тийм. Ингээд мэрэгшээд явж байгаа. Тэгээ энэ юу хэлээд байна вэ гэхээр нөгөө илүү мэрэгсэн, илүү нарийн судалсан тухайн тэр хувийн хэрэгцээг илүү нарийн судалсан ийм хүний нөөцтэй юм том зорилготой ийм байгууллагуудыг байгуулад шийдвүлээд байгаа гэдэг бол энэ өөрөө нөгөө индипендент хүндлэнгийн байх мэрэгжлийн байх гэдэг шаардлагыг хангасан яг арбитрууд илүү хөгчөөд байгаа байхгүй. Тэгэхээр дэлхийн нэгэн тийшээ явж байгаа бол Монгол ч гэсэн тийш явах хэрэгтэй. Тэгэхээр аль болох энэ шүүхийн ачааллыг бууруулах одоо засгийн газрын сүүлийн одоо ярьж байгаа төлөвлөгөө ерөнхийдөө бол ярьж байгаа зарчимдэр бол шүүхийн ачааллыг бууруулъя гэж байгаа шүү дээ. Одоо бид нар том судалгаа харах юм бол жил 120 мянган иргэний хэрэг маргаан шүүхтөр улсын хэмжээнд шийдэгдэж байна шүү дээ. Тэгээ нэг шүүхч одоо жилд 250 хэрэг гартаар шийдэж нормтой. Тэгээ амралтын өдөр ажлын өдөр хасах юм бол яг 260 өдөр л баг өдөрт нэг иргэний нэг шүүх шийдэх хэрэгтэй болчихж байгаа юм. Тэгэхээр энэ ачааллыг нэгдүгээрт бууруулах хэрэгтэй. Хоёрдугаарт нөгөө тэгрэг хийгийг шийдэж байгаа хүмүүс маань нөгөө тухайн чиглэлдэрийн мэрэгших, дагнах, тэ сурах, дахин сурахын боломжуудыг бас хангалттай гарч ирэхгүй нэг гэдэг өрхөдөө шүгэргийн зөвлөл болон болгоод хүмүүс хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр арбитрийн нэг давуу тал юу гэхээр нөгөө илүү мэрэгсэн хөндлөнгийн байхаас гадна нөгөө шийдвэрийн үр нөлөө өөрө бодиттой хэрэгжүүлдэг байх тэр зарчим руу бид нар одоо явах хэрэгтэй. Жишээ нь арбитрийн шийдвэрийг гарчаад дахин шийд гараад шүүхөр ороод баталгаажаад шийдвэр үзтгэлээр очичоод дахин шийдвэр хэрэгжихгүй байгаа шалтгаан юу вэ гэдэгтэй. Адилхан шүүхийн ч асуудал, арбитрийн ч асуудал ирчээд байгаа байхгүй. За арбитр байгуулахаас гадна одоо нэг арбитрийн бус ажиллагаа гэж байгаа. Шүүхийн бус тэгсээ арбитрийн бус одоо шинэ яг манай давцаалт комиссч гэдэг нөгөө тодорхой ажиллагааг хийдэг тийм эрх олгогдсон тодорхой маргааны шийдвэрлэгэд эрхийг олгогдсон ийм бүтэц бүхий институцүүд одоо их хүчтэй төрж гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ шиг энэ системийг одоо бид нар цаашдаа дэлхийн нийт рүүгээ хараад явах юм бол одоо бид нарт яванда энэ арбитрийн хуультайгаа уялдуулах, бусад хуультайгаа уялдуулах ийм зохицуултуудаас хэрэг болно. Олон улс тийшээ явцсан олон улсын санд туршилтуудыг бид нар Монголд оруулж ирнэ, нөтгшүүлж боолуулах, эсвэл тухайн олон улсын байгууллага нь танах энийг хийгээч гэж санал тавьхад бид хүлээж авдаг тэрийг ойлгодог байх хэрэгтэй. Тэгэхээр бидэрт бол дараагийн үе шаттыг бол бидрийг сайхан гэгэлгэр харах хэрэгтэй. Хоёрдугаарт нөгөө хууль эргэцсэн орчинд холбогдох те эргэцсэн орчны хурдуудаа шинжилгээ тавих хэрэгтэй. Гуравдугаарт энэ төрлийн судалдаг судлаач нарыг дэмжих, мэрэгшүүлэх те илүү сайн одоо ном тохиол гарын алгаар хангах бааз сураа сайн бэлдэх хэрэгтэй байна л дээ. Одоо жишээ нь бид нар бол одоо өнгөрсөн тооног юу саяхан манай өнгөөлөгч хууч нар ирээд одоо спортын арбитрийн спортын хуульчдын клуб байгуулах гэдэг юм санаачлах гаргаад ус явьж байгаа тийм. Тэгэхээр энэ чиглэлээр сурж байгаа тухайн хэрэг дээр явьж байгаа судалгаа хийж байгаа хүмүүст бас нэг том алхам болох ийм ажлуудыг бол бид нар хийж байгаа л гэсэн. За сая одоо хаттын өрөмж хотод юу боллоо? Төв Азийн одоо арбитрийн дүүд юм бас уулзалт болсон. За тэрэнд оролцоход бол ерөөсөө бид нар нэг гараанаас эхэлсэн энэ улсуудтайгаа харьцуулаад үзэх юм бол харьцангуй бас бид нар бол хөгжлийн үе шатны хувьд бол нөгөө хэдээс бол арай бас болцооны түвшинд урагшаагаа юм байна гэдэг ойлголтыг бол авсан. Одоо тэнд ирсэн одоо тэр төлөөлөгчдтэй одоо уулзаад ярилцаа тэр нөгөө тоо статистикүүдээ бас хоорондоо ярина. За тэгээ мэрэгчлэтнүүд одоо ажлын алба, прав, боловс хүчний чадвах те энэ бүх юмуд ингээд дүгнэж үзэх юм бол манайх бол харьцангуй одоо энэ Узбекистан ч гэдэм юм уу одоо Тажикстан гэдэг маш олон станы орнууд байна л д. Энэ орнууд дотроос олвол бас ямар ч юм манайх бол гаран самт явсан гэдэг бол нэлээ агцтай явж байгаа. А гэхдээ бол Казахстан бол нэлээ мундаг байгаа. Казахстан бол бид нараас
бараг л одоо илүү нэг алхам юм явж байгаа гэж ойлгож болохоор. Яг тэгэхээр шууд одоо Английн юм төгс франчайз маягаар одоо арбитр ингээд авцсан. Тэгэхээр бол ерөөсө барууныхны хувьд бол үлэмж шүрэх 100% ямар ч барьэрэг болчих жоохоо. Тэгэхээр энэ бол арай өөр нэг Сингапур ч юм уу хөгжлийн загвар нь тийм шүү дээ. Тиймэрхүү маягаар арбитр төр явсан байна. За одоо бол ингээд хайрцангуй бол бас манайх бол чадах чинээгээр л урагшаагаа бол явж гин. А гэхдээ энэ дээр бас нөлөөлдөг гол хүчин зүйлүүд нь улс орны одоо энэ институт дэлхийн тэргүүлэх арбитрууд ч хөгжсөн түүх нь янз янз байгаа. Үйлчсэн хүчин зүйлүүд нь өөр өөр байдаг. За манай хувьд бол ерөөсөө яг юм land locked тэ манай улс чинь хоёрхан улстай хөрш. Нөгөө хоёр улс нь бол одоо манайх руу бодлоо арилж байгаа айгу багтаа шүүд. Бүгд нөгөө хоёр тал руугаа харцсан байдаг. За ийм нэг урсгал харагдчих. За нөгөө талаас манай улс өөрөө энэ маргаан таслах үйл ажиллагаа байхгүй арбитрийн үйл ажиллагаа бол өөрөө маргааныг шүүхтэй адилхан одоо нэг мөр шийдэж байгаа. А гэтэл одоо энэ улсд бол авилгын индекс өөрөө өндөр байж болтгоггүй. Хэрвээ үнэхээр мундаг одоо үлэмж шүргдё гэж бол. За гэтэл манай улсчуудад 111-тээс ч одоо бүр сүүлдээ 120-д руу орцсон байл авилгын индексээр. Тэгэхээр одоо авилгал ийм өндөртөө байгаа улсад улсын арбитрт одоо итгэл тийм ээ итгэл үнэмшил бол гадны хүмүүст бол багасдаг. Тэгэхээр энэ гихмитер нөгөө бидрээс бас өөрсдөөс яг ажиллаж байгаа хүмүүсээс үл хамаарах одоо макро юм хүчин зүйлээс болоод арбитрийн хөгжлийг одоо эрс урагшлуулах юм нөхцөл болцоо хязгаарлагдсан юмнууд бол бас байна. А гэхдээ бид нар бол ямар ч гэсэн тэ ажлаа бол чадах чинээгээр урагшлуулж байгаа. А одоо 21-р зуун гарцсан технологи хөгжиж байгаа. Энэ 90 цаг үеэл саяны энэ ярддаг энэ нөхцөлүүдийг бол бас одоо товчлох энэ барьерыг одоо байхгүй болох юм нөхцөл болцоог олгож байна. Жишээлбэл одоо сая одоо бацаа юм хэлж штэ. Одоо эвлэрүүлэн зуучлалт иргэдэд үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг одоо манай арбитрчсэнд иргэдэд одоо бас нэг бойжуулаад явахаар болж байна. За энэ өөрөө бас одоо олон улсын хандлах бас байр. Одоо мед гэдэг юм да арб мед арб гэдэг ч юм уу. Эхлээд эвлэрүүлэн зуучлалт дээр хандчаа дараа нь арбитр дээр очиод гэх юм уу те. Одоо энэ хоорондоо хайбрид болж байгаа байхгүй юу? Нөгөө шүүхийн бус журмаар маргаан шийдвэрлэх нөгөө олон харахад байна шүү дээ. Хилцээр ярах одоо ингээл эвлэрүүлэн зуучлаар бид эдгэр чи хооронд нэг мерж хийж байгаа байхгүй юу? Хайлаа хайбрид машин гэдэг шиг. За гихмитер энэ рүүгээ ороод тэгээд цаашаа нөгөө захимжлалт одоо дэлхийд төр бол одоо Стокгольм арбитр шивэд болсон юм. Стокгольм арбитр бол хамгийн одоо үлгэр жишээ одоо энэ захим арбитрийн төслийг бол хэрэгжүүлж байгаа. Тэндээс бол одоо бид нар бас туршлага судлаад өөрсдөө бас одоо ажил маань 60-70% явж байгаа. А энэ ингээд дэвтэрчих юм бол хүний хүчин зүйлийн оролцоо багтаагаар. Ерөөсөө тэр процесс ажиллагааны удирдлага бол технологид үнэлгээд явуучвал нөгөө саяны хилдэг тэр нөгөө юуны асуудлууд байхгүй болчихно гэсэн үг. А нөгөө авилгын ч асуудал гэдэг ч юм уу те энэ эдийн засгийн асуудал бол байхгүй болчихно. Ингээ харахад бол арбитрчт нь бол шаардлаган гэсэн олон улсын үлэмж шүрцэн хүмүүс нь яг Сингапур, Лондон байдаг шиг тэр хүмүүс нь гэсэн манай тэр байж байгаа. Тэр хүмүүсээ сонгочихно. За тэгээд тэр менежментийн менежих асуудал нь бол цахимаар ингээ технологиор явчихно. Ингээ явчих юм бол одоо бид нар яах нь нөгөө саяны хилдэг нь сул тал юмудаа бол бас даваад явчих юм. Гэтэ энэ бол бас мэдээж тодорхой хугацаа бол мэдээ шаардна гэж бас өөдрөгөр харж байгаа. Ер нь бол нэг тодорхой хугацаанд дараа бол нэг юм төвшөнд аль аль арбитрт бол явж авах баха гэж ингэж харж байгаа. За манай нэвтрүүлэгт 7 минут үлдсэн байна. Арбитрийн шийдвэр гүйцэтгэлийн ажиллагаанд тулгамж байгаа асуудлууд байгаа юу? За тухайлбал Монголын олон улсын арбитрийн хувьд Монголын олон улсын арбитрийн шийдвэр гадаад улсад хэрэгжихдээр одоо хэрэгждэггүй гэдэг асуултыг асуу. Тийм. За одоо нөгөө Нью-Йоркийн конвенц байгаа тийм ээ гадаадын арбитрийн шийдвэр бүлэмжүүлж биелүүлэх гэдэг. За энэ конвенцэд нэгдэн орсон дэлхийн 172 улс байна. За бидний нэрлж бол бүх улс энд бол нэгдэн орсон байгаа. За тэгээд тухайн улсын одоо эрхцүүн соёл ухамсар тийм ээ одоо хөгжлийн түвшин төрөө нийлсэн авилгын индекс гэдэг нь энэ факторуудаас болоод бас тийм өөр өөр одоо дүр зургууд харагдана. Одоо жишээлбэл шулуухан хэлэхэд бол Орсын холбооны улс байна. Орсын холбооны улс бол Монгол улсын ч бай, Лондонгийн арбитрийн ч бай гаргасан арбитрийн шийдвэрийг бол ер нь их их тохиолдолд үлэмж шүрж биелүүлдэггүй. Нэг сонь. А хятадд бол хайрцангуй гайгүй. Хятадд бол хайрцангуй 90 гаруй хувьтайгаар гадаад арбитрийн шийдвэр өглөмж шүрж биелүүлж байна. За энэ бол ингээ юунаас хамаарч байна вэ гэхээр ерөөсө тухайн улсуудаас бас нэг талаас хамаарч байгаа. За тэр хөгжингүй барууны орнуудад бол энэ асуудал бол бүр илүү өндөр одоо хувьтайгаар гадаад арбитрийг үлэнж шүүж биелүүлж байгаа. Гэхдээ мэдээж эн чинь бол шууд ингээд ярьцдаг зүйл бас биш л те. Тухайн арбитрийн
шийдвэрг бас хүлэмжшүүрэхгүй байх үндслүүд бол конвенц дээр үч байдаг аль ч улсын нөгөө арбитрийн хуулийн дээр байдаг. Тэрийг хянан шалган үнэхээр алдаа дутагдлах юм бол тэрийг татгалзах хэрэгтэй байдаг байхгүй. Аа Монгол улсын хувьд бол яаж юм бэ? Гадаад арбитрийн шийдвэрийг бас одоо хүлэмжшүүрч биелүүлээгүй бас хэд хэдэн тохиолдол байдаг. За тэрэн дээр бол одоо ингэ докторийн хэд хэдэн анчлууд бас хийгдэд явж байгаа юм лээ. За тэрэн дээр бол одоо харахад бол бас зарим нь бол конвенц заасан үндэслэл бас харагдахгүй ч юмуд байгаад байна. Тэгэхээр энэний араас өөрө пүүв шийдэг, араас нь нөгөө гişүү нэгдэн орсон улсуудаа ингээд пүүршилдэг тийм механизм бол Нью-Йоркийн конвенцийн наримчгийн дарааны газартууд байдаг мэл нүү. Тэгэхээр яаж юм бөхөр ерөөсөө тухайн арбитрууд өөрсдөө л араас нь арбитрууд ч байх тийм ээ тухайн одоо этгээд өөрсдөө л хөрөлдөлцөж явах хэрэгтэй гэсэн оролцогч нар. Тэгээ одоо жишээлбэл Монгол улсын одоо нутаг дэвсгэртээр биелэгдэхгүй байгаа шийдвэрийг А гэдэг компани хөрөнгө одоо жишээлбэл Англид ч юм уу те Гонконгт ч юм уу байвал тухайн этгээд одоо арбитрийн шийдвэрээ барьж очиод тухайн улсад нь шийдвэр гүйцэтгэлт нь хандаад тэр хөрөнгнөөс нь өөр юм зүгт ангуулах юм боломжтой байдаг болцоод байдаг. Ер нь тийм зарчмаар л яваад байгаа байхгүй. Аа шийдвэр гүйцэтгэлтэй холбоотой нэг асуудал бол юу гэхээр дотоодын арбитрийн давуу тал хэлмээр байгаа. Дотоодын арбитр бол гадаадын арбитрийн шийдвэрээс нэг ялгаатай нь хүлээн зөвшөөрч, хүлээн зөвшөөрөх гэдэг тийм recognition гэдэг юм үе шат байхгүй байхгүй. Тэгэхээр бол таны цаг хугацаа одоо энэ эрсдэл юмуд бас тодорхой хэмжээнд товчлж байгаа хаачж байгаа гэсэн. Мэдээж энэ чинь зардлын хувьд бол хэмэлттэй байгаа тийм. А хэрвээ нөгөө арбитр чинь Монгол гэж бодож байгаа бол магадгүй одоо үзэгч танд ямар хүмүүс байхыг мэдэхгүй байна л дээ. Тэгэх юм бол одоо Английн за одоо Гонконгийн ч гэдэг юм уу тийм Сингапур нэр хүндтэй арбитрийн төвүүдэд яг одоо арбитрчаар ажилладаг хүмүүс ч гэсэн Монголын улс арбитрийн бүрэлдэхүүн бас байждаг. Тэр хүмүүсээр Монголдоо асуудлаа ингэж шийдүүлэх юм зардлаар шийдүүлэх юм боломж болцоо бол байгаа шүү гэж хэлээ тийм. За спортын арбитрийн хувьд шийдвэр гүйцэтгэл дээр тий. За яг хөө арбитрийн хувьд гэх юм бол арбитрийн шийдвэрт нийслэлийн шүүхээр баталгаа жаа гараад явж байгаа. Шийдвэр гүйцэтгэлийн журмаа гүйцэтгэх бичгтээд ингээд биелүүлэх ажиллагаа явагддаг. За манай хит хитэн хэрэг дээр бол сайн дураараа биелүүлэхээс татгалцаа шийдвэр гүйцэтгэлээр далавдан гүйцэтгэх ажиллагаа явагдсан тохиолдлууд бол байгаа. Спортын холбоодуудтай ч холбоотой тодорхой талуудтай ч холбоотой ажиллах юмд байгаа. Тэгэхээр энэ бол шийдвэр бол шүүх шийдвэрийн нэгэн адил заавал биелгэдэг нь шүү дээ. Тэгэхээр нөгөө манай иргэдэд зарим нөгөө зарим хүмүүс бас нэг өөр ойлгодог. Шүүх шийдвэр нэг өөр, арбитрийн шийдвэр нэг өөр гэж юм ойлголт байдаг байхгүй юу? А гэтэл хууль зүйн хүчин чадлын хувьд бол хоёлаа яг адилхан хэрэгждэг. А тэгээд заавал биелэгдэх нөхцөлийг шаарддаг шийдвэр ч өөрөө. Ийм учраас энийг бол заавал биелүүлдэг гэж ойлгох хэрэгтэй. За хоёрдугаарт бол энэ комиссийн давцалт комиссийн допингийн шийдвэр бол яадаг вэ гэхээр бид нар манай ус гэхээс илүү шууд тэр нэг дэлхийн допингийн зэрэг агентлаг руу явдаг. А тэгээд шийдвэр үндсэн шийдвэр гарснаас хойш бол бид нар шууд тэр ВАДАгийн одоо АДАМС гэдэг систем шивж оруулах хэрэгтэй. За өөрөөр хэлэх юм бол манай допингийн давцалт комисс шийдэгдсэн допингийн маргаанд одоо банд улсын тамирчин маргааш нь гараад өөр улсад очиж тоглох юм уу тэмцээнд оролцох боломж бол байхгүй. Системд нэгэнт орцсон учраас тэмцэн зохион байгуулж байгаа газар нөгөө системээсээ бүртгэл аваад тань дээр юм шийдвэр өгнө гэдээ бүртгэж авдаг гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ давцалт комиссын гарч байгаа шийдвэр дэлхийн аль ч улсад хүчин төгөлдөр үйлчлэх юм боломж нь 24 цагийн дараагаас үйлчлэж эхэлдэг гэсэн. Тэгэхээр шууд хэрэгжээд байна. Онцлогтой онцлогтой тийм байна. Тийм. За, арбитрийн хэрэгэн шийдвэрлэх ажиллагааны нууцын талаар тухайн спортын арбитрт нууцыг хэрхэн хамгаалдаг талаар та нэг товчхон тайлбар өгч төгс. Спортын арбитр төр арбитрийн тухай хууль, за метам спортын тухай хууль үндсэн хууль бол бусад гэрээ хэлэлцэл дотоодын дүрмж ормороо бол арбитрийн хилцээр өөрө нууцд ордог. За, хэргийн материал болон хэргийн мэдээллийн талаар бол ил болох тодорхой болон бүрэн хэсэг ил болохыг хүсвэл талууд зөвшөөрсөн байх шаардлагатай. А бусад байдлаар бол арбитр ерөнхий мэдээллийг бол өгч явдаг тийм. А допингийн марган дээр бол бүр тодорхой тохиолдолд нөгөө хувь хүний хувийн нууцтай холбоотойгоос бусад тохиолдолд бол нээлттэй байх шаардлагатай. А бүр үе шат болгоныхоо нээлттэй мэдээлхийг шаарддаг. Хоёр эсрэг тэлсэг хоёр өөр зарчим явдаг гэсэн үг. Тэгэхээр илүү нөгөө допингийн маргаан бол яадаг вэхээр нөгөө соён гэрэл урсан сэргийлэхийг санал болгож мэдээлүүдэг тогтмол ил өхийг шаарддаг гэсэн үг.
За баярлалаа. Үзэгч сонсогчдоо терминал 1 дэх бүтэн хөдөлгөх зам болон та бүгд төрлөө. За бид өнөөдөр арбитрийн хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа түүний онцлог сэдвүүрэнд ярилцлаа. За студид төрж ирж сонирхолтой мэдээлэл зөвлөгөө өгсөн зочдтой баярлалаа. За терминал 1 дэх хөтөлбөрийн хөдөлгөх зам болон 7 хоног бүрийн мегмар гарагт 14 цагаас та бүгд төрөх болно. Ингээд эхлээд 7 хоногт энэ цагта иргэн уулзъя. Баяртай үзэгчтэй.